Эргэтэй штэ. Эрхэм хүндэтгэгчдээ, тулгар төрийн 2226 жилийн Их Монгол Улсын байгуулсны 811 жилийн Ардын Хувьсгалын 96 жилийн хоёр наадам, үндэсний хоёр наадмын хурдан шүтлэн насны мэрд гарааныхаа зургаа дээр ижээ. За төхөөрөмжний хараар яг орж байна одоо. Тэгээ ундаг төхөөрөмжний хараар дээр нь яг хоолойгоор ороод хамгаалтан дөрөн. За тав хүн одоо хөдөө багсааны шүтлэн мөрцнийг тав хүн харж байна. Нийт 251 шүтлөөрөө бүлтгүүлсэн байсан. За тэгээ түүнээс одоо үйлдвэрлэх байдлаар хасаад одоо нэг 100 хүрэхтэйгүүтэй шүтлэн мөрцсөн байна. За шүтлэн насны мөрд төхөөрөмжний хаард ирлээ. За яг төхөөрөмж хоёр төхөөрөмжийн хооронд орлоо. Сайн. 251 шүтлэнгээс а бусад нь одоо үйлдвэрлэх байдлаар одоо хасагдж үлдсэн юм байна. Сайн шүтлэнгийн уралдаанд бол өнгөрсөн жилийн улс үсгийн уралдаанд төрүүлж яригдж байсан олон сайн шүтлэнгүүд мордсон, бүрдгүүлж мордсон. Гэхдээ одоо тэднээс манд одоо чухам хэдэн яг уралдааны замд гарсан хэдэн одоо үйлдвэрлэх байдлаар хасагдсныг одоо хэлэхэд бэрхтээ байна. За долоо хоног цагаан хотод бол цагаан хотын баруун дараа сэргэдэг. За сайхан сэрүүхэн байна. За тоосол босч байна. Түүнээс л одоо халуун юм болоод халуун салхихгүй сайхан сэвэл зүй салхитай. Хүлэн чөлөөний нартай л байна. За шүтлэн төхөөрөмжтэй хар хамгаалтын зэргүүдийн ард үзсэн байна. За зэргүүдүүд одоо шүтлэн мордыг бол хүчин саруул тогтоогоод тэгээд одоо удирдахчийн тохоогоор төхөөрөмжний ард оруулдаг. За. За төхөөрөмж нь хад үлэн болжээ одоо. За харж илүү. Тулгар төрийн 2226 жилийн Их Монгол Улсын байгуулсан 811 жилийн Ардын Хувьсгалын 96 жилийн ой хоёр наадмын үндэсний хоёр наадмын хурдан шүтлэн мөр дурдааныхаа замаас сандгар гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг журамтай сайхан эргэлээ. За нэг бараан атуу өнгөлөд гардаа заагдаа урд үзүүрийн одоо нуучус одоо богнод авлаа. За гинчилээ. За 50 хэдэн үрийн аргагүй одоо энэ хэдэн үр одоо ихэнх нь асаад үлдсэн ч гэсэн энэ үлдсүүрэн үуч гэсэн бол очтой байгаа нь харагдж байна. Дандаа шилэгдэж ирсэн одоо гурван сунгаагаар бол одоо энэ улсын наадамд уралдаа гэж дуяачнууд одоо бүрэн итгэсэн ийм үрэнүүдөд уралдааны замд орч уушраас үлдсэн. Сул задрахгүй тарихны 14-өөр бөөн яваад байна. За ингээд үзэх шаа өхөндөө уралдааны явцыг харуулъя. За бид одоо уралдааны шүтлэнгүүд одоо уралдааны замд хэрхэн гарч байгаа хэрхэн эргэж байгааг одоо үзэх шаа өхөндөө агаараас харууллаа. Айртас одоо сагаан хотлын баруун хөдөл төгсөөд тэгэл гүн жалгаа баг одоо ингээд нэг хот сонгогоо л одоо гүн жалгаа гараад тэгээ сагаан хотлоо төгсөн. За аргачаагийн мөнгөтрийн хэрүүр юм шиг байна аа тэр өнгөнд яваа хэрүүр. Скватра амгийн халдсан сумын яач одоо удамдуу яаш аргачаагийн мөнгөтрийн үл одоо өнгөрсөн жилийн улсын наадамд дайрагдсан хэрүүрэл одоо өнгөдөө гараачих шиг боллоо. За 35 дугаар та аргачаагийн мөнгөтрийн хэрүүрээ бол одоо аргачаагийн мөнгөтрийн зэр дүрээ одоо бараа хатуу өнгөдөө гараачихсан. За одоо шүтлэн бүлэр нэргээд л одоо цагаан хотлоод өгсдөг. Би дараас нь одоо дагаж 10 мөртэйг одоо үзэж тав хүндээ өргөөд тарихны өрөө рүү явж байна. За нэгэн цовцсон тарихны нэг 10-а төрөө боо явж байна аа тэр урд дээр. За сүхийн балдан нар жинлэр дүр өнгөлдсөн явж байна. Тэр урд Суулт аймгийн Дэлгэрийн сумын яаж нийслэлийн алдар туяа сүхийн балдан нар жуул одоо хурд хонгор морион дөрүлөгж байсан алтан ус тухайн морин одоо олон бүсийн наадан дээр хэрэгжүүлсэн нэг таа бүхэн санаж байгаа хаа.
хурдан хонгормор энэ бол одоо улсын наадмын төрүүлээд ойлтам усын наадмын дараа дангад төрүүлж байсан. За өнгөний үрэн үтэр хэлээ. За тарихны нэг 10-р үрэ эгэн жигсэн байна. За 35 дугаартаа аргачгийн мөхтөрийн зэр дүр байна. 35 дугаартаа Скватер аймгийн Халзан сумын уу яса таагурын шар гүрээ яваад байна. За араас нь дугаар нь харъя. За 360 дугаартаа хэр үрэ 3-р. За шар гүрээний дугаар бол хүч чарагдахгүй байна. Скватер аймгийн Халзан сумын уу яач? Чамбын мөнгөсөрөнгийн хэр үрэ байна. 360 дугаартаа хэлцээ хэр үрэ бол одоо өнгөрсөн жил одоо мөн Усын наадмын одоо ногоорын аригдсан. За Ламбрын бандихан гэж одоо хурдаатуу та Арагшаагийн ойо Арагшаагийн мөнгө төр гэдэг одоо ахан наадмын морь аригдсан. 340 дугаартай хонгор үрэ байна. 611 дугаартай шарга үрэ. За 23 дугаартай жоохон зэрд түрээ. За мөн зэрд түрээ. За жоохон зэрд түрээ бол одоо 360 дугаартай жоохон зэрд түрээ бол 600. Скватер аймгийн баруун урд сумын уяач Шараагийн Эрдэнэтийн зэрд түрээ байна. За Сүхбаатарын хэдүүрээ 610 дугаартай шарга үрэ. За халтруу мөнгө сөрөнгийн зэрд үрэ буруутаар нараад ирлээ шарга үрэ. Мөнгө төрийн зэрд үрэ хоёрыг. За 3 үрэ жаахан өвдө өмнө зайтай. За хонгор үрэ яваа. Хардаа ирэн цэж өвчтэй хонгор үрэ яваа. За шаргууд дүн Төмөн жаргалын батханы шаргуут өрөө байна. Төмөн гоо аймгийн цогцчийн сумын уяа Төмөн жаргалын батханы шаргуут өрөө байна. 600. За хонгор өрөө тарлаа тачуугаар ороод ирлээ. Шар цайчвчтэй хонгор өрөө. За 340 дугаартай хонгор өрөө. Батханы Эрдэнэтийн зэр түрээ 23 дугаартай мөнгө сөрөнгийн хэр үрэ. За хонгор үрэ одоо. Готов дөржийн хонгор үрэ байна. Хөвсөмбөр аймгийн Баян тал сумын уяаш Готвдэржийн Баяр Магнагийн хонгор үрэ яваа. За 23 дугаартай жаахан зэр дүрээ. Шараагийн Эрдэнэтийн Скватерын баруун уртын Шараагийн Эрдэнэтийн зэр дүрээ. За Скватер аймгийн Хатсан сумын уяаш Харгашаагийн мөнхтрийн зэр дүрээ тасарч гэлээ. За нэг хоёр үүтэн хоймрын зайтай. За Түмэн жаргалын шарга утгаараа Өмжирдэн батханы шаргуурэ шаргуут дүүрэ өмнө гоойн согцчийн. За ардтайр нь одоо хонгор үрэ яваа. За тэгээ дахиад 10-аа дүүрэ нөмрөө дэрлээ. За 35 дугаартай ногоо үрэ байна. Тэр тамхтай. За Арагшаагийн мөхтөрийн зэрд түрээ 35 дугаартай. За ногоо үрэний дугаарыг харъя. За улаан хайр үрэ ороод ирсэн байна. 802 юм уу 3 дугаартай шар хайр үрэ ноогоо хувцастаа хөвгт 802 дугаартай шар хайр үрэ байна.
Арай заа ба. За баяр төрчөө хэрэг орж ич аа тэр. За бацсоожийн уу яа баяр төрж гэж яач вэ? Бас атта сүүлийн үед одоо улс орсын наадмын олмор яригдаж төрүүлж байгаа. За 331 дугаартай бодлон үрээ хараад ирсэн байна. За мөнгө төрийн зайр дүрээ 340 дугаартай хонгор үрээ Түмэн жаргалын батхааны Саргуул 340 дугаар Түмэн жаргалын батхааны өмнө говийн цэцсийн за Шаргуул үрээ удаатай гар дарын дараа 340 дугаартай хонгор үрээ За Готовдоржийн Баяр Магнагийн Говь Сүмбэр аймгийн Баян Тасмын Баяр Магнагийн хонгор үрээ байна. За ингээ энэ гурван үрээ жаахан тасар мөнгөтэй болж за энэ гурван үрээ богдын өндрийн араар одоо сүүн руугаа орж байна. За түүний ард дээр бодлон үрээ, зэр дүрээ, хээр үрээ, Баяр Төржийн хээр үрээ. За түрүүчийн Шараагийн Эрдэнэтийн зэр дүрээ баруун уртын За 331 дугаартай бодлон үрээ орж ирж байна. Сонгон найрхан дүүргээ бая. За Усан аймгийн Дэлсүмэн сагтуучрийн Данди админ хагар үрээ байна. 535 дугаартай нэг үрээ байна. Тэг тамгатай. За урт хэдэн үрээ бөөгнөд авлаа. За 7 5 8 үрээ бөөгнөд авлаа. Түрүүчийн 3 үрээн дээр нөмрөө дэрлээ да. 530. За Ранга аймгийн Ихтэмэр сумын уяаш Ломбын Эрхэнбаярын нөгөө үрээ байна. За хонгор үрээ. Баяр Мөнхнагийн хонгор. Зэр дүр ахаа тош өгч гэлээ. Баяр Мөнхнагийн Ховь Сүмбэрийн Баяр Мөнхнаа хонгор үрээ хоёр. За Шаргуутүрээн зүүн буруу талаар нь ахаад одоо дохоод ирлээ. За энэ гурван үрээ түрүү тасарсан. Сая хэдэн үрээ харин араас нь нөмөрч хэрэгтэй нэлээ шавхсан бол та одоо жоохон цуурчлаа. За хазарынхын шилийг шаратгаар оруулсан хөр үрээ 160 151 дугаартай. За 161 дугаартай юм байна. Хөр үрээ. За өр ханга бай өндрийн ням сүрэнгийн хөр үрээ байна. Сарттай хөр үрээ. За эхний гур үрээ. За бүсэд нэг айрагдсан үрээ энэ бол. За гур үрээ эрдэсөө мөнгө төрийн зэр дүрээ өнгөс шүүлгсэн аваарэ. Нагуур нь Ховь Сүмбэрийн Баяр Мөнхнаа хонгор үрээ. За Баяр Төржийн хөр үрээ эрдэсөө сайхан өдөрчсөн. Сайхан өдөрчсөн. Тэгээд одоо ардаар энэ гурав дараа дохоод ирлээ. Буруу таар нь дэрлээ дараа дэрлээ. За Эрдэнэтийн хөрөөрөөний араас одоо хошин өлгөөд ням сүрэнгийн хөрөөрөө усын төсөө ням сүрэнгийн хөрөөрөө тэр хазарынхын далгааг шар хатгаар ороодсон хазарынхын шилийг шар хатгаар ороодсон хөрөөрөө усын төсөө ням сүрэнгийн өсгөөсөө хөрөөрөө За Говь Сүмбэр аймгийн уяач Баяр Магнаа хонгор үрээ хөтөж эхэллээ За одоо хонгор үрээ ярилцаж багч юу вэ За мөнгө төрийн зэр дүрэг жаахан амраасан дээр байхаа одоо энэ хонгор үрээ төр өдөөс 2 3 дэжтэй яг очин дээр за түүний араас одоо шаргуут үрээ хэр үрээ 2 тоглоо За энэ ахад албахан дээр за ард дээр нь шар амттай өгдөө хөр үрээ тэр одоо усын дэсэн ням сүрэнгийн хөр үрээ үлэрд тун зогоохон одоо нэхэд байгаа авралтын дөрөв үрээ үл уралцаад байгаа За хонгор үрээ нь одоо зай чадах юм болоо да бас зайдуулахгүй бариад багш байна ард үрээ нь За араас нахад 2 3 2 төрүүний ням сүрэнгийн хэр хатар үрэ мөнгө сүрэнгийн хатар үрэ үлдсэн байна. Цэнгэр уцтай хөөхтэй сайн бацрыг тодомлоо гэв яаны цэнгэр уцтай хөөхтэй хэр хатар үрэ орж ирж байна. За Говь Сүмбэр аймгийн уяаш
баяр магнай хонгор үрэ. Баяртасоо нэг яг самбай дэрдэд арайхын хоёр үрэ. Өмнө гоёын зогсцсон төм жаргалын батхааны шарг утдан үрэ. Субатар аймгийн халдсан сумын го яач. Аракшагийн мөнгөтрийн зэрдэс. Аа хэр үрэ урагшлууллаа. Баяр тарч хэр үрэ урагшлж байна. Монгол улсын тодмон Монгол улсын мандаа яаж дамжин хөөгийн төвдөн гоо Монгол улсын тодмон тавиас цолыг Ахаа жилийн басгандар хөрдсөн батсааж уяачин уяаны баяр дөржи хэрвэ баяр магнай хонгор өрөөн дээр тохоод ирлээ. За одоо хонгор өрөөний амыг жаахан цуулгамаар байхын да хөөгдөдөөс яг тэгээ явцсан. За хонгор өрөө тэгтээ сайхан хөдөрцөө хоол сайхантай айдад нь. За айдад одоо өрөөний хоол бол одоо энэ хөдөлгөө туу даахан төрөл өдөө хязгаарлангаас хойшоо бол энэ хоолныхоо бараар тавьчихдаг. За та тангруурэ часаад яраадсад давхдаг хурд тавар явна. Энэ хөдөө оч тавар явна. За хойхын шиг давхвал та хүмүүс давхдаг. Өрөөвөө тага яг дасраа явчихгүй байна. За тэр хэдэггүй байна. Усын дэсний нямсрынгийн өрөөрөө бол арай өрөө. Нямсрынгийн өрөөрөө бол төрүүнээс хаш одоо сайхан цогоо хүмүүс одоо бол бүр гоё өдөрчсөн би энэ янзын гоё сайхан өдөрчсөн байна. За одоо тэг хүүхдүүд их албадахгүй байна да. За өөр ханга баян үнд Бая өндрийн нямсрынгийн өрөөрээ. За арай хэдэн өрөөнөөс ахаа дараад ирлээ. За цэнгэр уцлаа хөхтэй автар өрөө. Хөхтийн амир бүр сарагдахгүй. Сагаан өрөө гарч иж байна. За хтаас авсан тоосноос хөхтүүдийн номер ус дугаар бүр сарагдахгүй байна. За шарга ут өрөө чинь 533 дугаартай сага өрөө байна. Дөнгөн сага өрөө байна. 7 дор 6 дор яваад байна. За энэ мөнгөтрийн зэр дүрээ энэ хэдээс үлдэж байх юм. За Тундгай аймгийн Эрдэнэ далайн сумын Сумьяас өрөөний сага өрөө байна. Саг сайхан тархан өрөө байна. Тамирчтай байгаа өрөө байна. Энэ орт хэд өрөөнд дээр нь яваад очих үед заа тэр тарж байгааг нь хардаа тэр сагаа өрөөг. За энэ 533 таа наашаа за энэ. Энэ ногоон цэвэрчтэй сагаа өрөө бол одоо Дундгай аймгийн Эрдэнэ далайн сумын яаш Сумьяас өрөөний сагаа өрөө. За тэр өрөө араас баяр төрч хэр өрөө дохоод ороод ирсэн. Хонгор өрөө яг л нэгэн жигдээд одоо ярамцаад байна. За шарга утдан Батханы шарга утгаараа жаахан амрааж байна. За өрөнгө баян өндрийн нямсрынгийн өрөөрөө үлдээсээ жаахан шавхурж өгч байна. Гуйдуур даахар өрөө байна. Ер нь тахвлынх нь одоо хэмнэл үл. За Сумьяас өрөнгийн сагаа өрөө тэр цаагуур одоо ногоон зөөлөвчтэй. За Батсарыг татмалдагийн уянад бол үгээр халтар өрөө яваа таа юм. За хөөгтөх нэмэр одоо нэг тал нь алдуураад харагдахгүй байна. За хонгор өрөө чирнэтээс л яг л нэгэн сайхан жигдэл ярилцаад байх юм. За. За шарга өрөө сайн өрөө байна. За ахад нийт за энэ цагаа өрөө өнөөдөр энэ давхан аригдх болоо та энэ. Сумьяас өрөөний цагаа өрөө бол одоо энэ томд бертай байна. Энэ эддээ хөрөхгүй байгаа гэсэн энэ. Үндсэн тамираараа бол одоо төр тавих гээд байна. Хүүхэд нэг халбадахгүй. Дундгай аймгийн Эрдэнэ далайн сумын уяаш. Сумьяас өрөөний цагаа өрөөсөө хоол сайхан чаалттай байна. Сайхан шөдөрчихж байгаа байна. За хүүхэд жаахан шивэрэнгүүд л ер нь их бэрдэд давхдаг өрөө байна. Энэ хэдэн өрөөтэй нийлээд авбал арнаас нилээ одоо цусааж мэдхээр ийм өрөө. За дөрөв өрөө ороод ирлээ. За хонгор өрөө маань харин үлдэж байна да. Хонгор өрөөний амыг арай дөрөв барьж оруулах байсан юм да. Хүүхэд ер нь ихэд яараа шамдуулаад байна. За одоо жаахан амраачих бол одоо хари өрөө хол байгаа учраас айр гам бодох хэрэгтэй баг. Баяр мэнэ хонгор үрэг. За одоо баяр дөрж хэр үрэг өтөж эхэллээ. За өрөнгөө баян өндрийн нямсрынгийн өрөөрэг харахгүй энэ бас бэртэй байгаа үрэг. Тамиртай байгаа үрэг. Их тамиртай төр давхгаад байгаа үрэг. Одоо бас зуураад авах юм байна. Үсүр дээрээ мэдхгүй дээ. За сагаа үрэг харин жаахан үлдэж байна. За шарга ут үрэг бол таны шарга ут үрэг бол яг л нэг жигд яваа өмнөгөө аймгийн зогцчихсан юм яаш. Батханы шарга ут үрэг. За баяр дөрж хэр үрэг. Барааны газар харж эхэллээ.
За нэг л жигдийн нөрөө хүн. Гэхдээ энэ гурван өрөөний хооронд ч уралдаан болно хаа. За дөрвөн өрөөний хооронд ч уралдаан болж магадгүй. Арын цагаан өрөө ер нь бас л тамиртай байгаа шүү. Ахаадаг төсөргөд ер нь урдтайхаа хоёрыг зуураад авч мэдхээр л юм байна. За тэр төөсөр төсөрөй лээ. Ардаа нь шарга утаа өрөөний ардаар төвнөд ирлээ. За тэр цагаан өрөө бол одоо тамиртай, бертай байгаа өрөө. За энэ шарга утаа өрөө. За шарга утаа өрөө чи хаачтай хоёр тийш хардаа. За хөрөөрөө гойтож байна. За өөр хөнгөн аймгийн баян өндөр сумын Нямсрынгийн хөрөөрөө за жаах явсый. За сагаан өрөөгээд одоо авчиад нийлүүлчих хэрэгтэй байгаа юм даа. Сагаан өрөөний хөөхдөл энэ дээр заалтарч болохгүй дээ. За урдлын гурван өрөө холбоотой. За одоо Нямсрынгийн хөрөөрөө дийлж байна. За шарга өрөө шарга утаа өрөө үл яг нэгэн жигдэн байгаад байгаа. За сага өрөө ачаагаар нараад ирлээ хэлээгүй юу. Одоо харж эхэллээ. За энд сага жоох амраагаа ерэн дэхтэй бол одоо үзүүрийн цуцаа бол сага өрөөнд бол ирэхгүй юм байна. За тэр төрлөө дараас за зөв талданд орчлоо. За хөрөөрөө жоох амраа да. За одоо газар шойрхонд. За хээр өрөө шүүлэг чиглэлдээ. За энэ гурван өрөөний хооронд ч одоо шинтэй хүн үзүүчтэй айсан гал гарсан уралдаан болно лөө. За хөрөөрөө хоёр төрлөөд одоо бас үдлээ бас яг ажил өгөөлж байгаа болтой байна. Таргын өрөө байна. За хээр өрөө өнгөлдсөн байна одоохондоо. За шарга утаа өрөө батханы шарга утаа өрөө. За цагаан өрөө нэг тав гэж аахан зовёртой байгаа болоо да. Ойр ойрхон бүдчээд байгаа нэг бүдчтэй. За алдчихлаа. За ахаа төрөө дараад ирлээ да. Цагаан өрөө. Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын уяа сумын ясрынгийн цагаан өрөө. За тэр цагаар өдөрж байгаа. За шарга утаараас би ямар байгаад байгаа. Хүүхэд их гар хөдөхгүй байсан. Яг энэ гурван өрөө нэг салхинд орно яваад байсан. За тэгвэл цагаан өрөөний суух болоогүй те цагаан өрөө ширэн цээжил зурлалтан даа. Лавхан хэрэгдмар хэлдэв байсан. Тум бертэй араас төрж орж ирсэн. За тэгээд нэг ойр ойрхон бүдчээд байх юм да. Тэгээд бүдчгээр нэг бүдчгээр л цай алдчихад байна. За өрөөшний үсрүүл орж ирж байна. Гэхдээ уралдаан дуусах болоогүй те. Уралдаан дуусах болоогүй. За одоо ингээд Өмнөгов аймгийн Цогцчийн сумын уяач. Батхааны шарга утаа өрөө шүүлгэсэн. Яг шилцаад ирлээд. Баяр төрчийн хэр өрөө. Цангын арханд дүргийн уяач баяр төрчийн хэр. За цагаан өрөө маань жоохон цаашаа далиад байна уу ягаад тань. Тэн тавг жаахан амбаа байна уу түрүү бүдчээд байсан юм аа. Тавган жаа жоохон зов. Тэгтээ бол дөмөн жоод одоо гурвал болжох байхаа цагаан өрөөгээс. За одоо шарга утаа өрөө. Ерэн дасарчих юм байна. Шарга утаа өрөө. Өмнөгов аймгийн Цогцчийн сумын уяач. Батхааны шарга утаа өрөө. Сангын арханд дүргийн уяач. Баяр төрчийн хэр өрөө хоёр одоо энэ жилийн төрийн наадмын үсүр төрөрөөр орж ирлээ дээ. За үүтэ ховрын зайтай саллаа. За хэр өрөө. За цагаан өрөө байна одоо ахаа цутгаж байна. Гурав дээр яваа цагаан өрөө. За шарга утаа өрөө хэр өрөө хоёрыг орж зайч ойрхон байна даа ер нь. Яг үсүр дээр ахаа цагаан өрөө ахаасны удаа. За ингээ шарга утаа өрөө Өмнөгов аймгийн Цогцчийн сумын уяач. Батхааны шарга утаа дээр сонгон арханд дүргийн уяач. Баяр төрчийн хэр өрөө аман хүзүүдэж. За гурав дундгийн Эрдэнэ далайн сумын ясрынгийн цагаан өрөө хүртэлээ. За 4 5 өрөө. За энэ хонгор алзан өрөө араас орж ирсэн. За өр хонгийн Нямсрынгийн хүрэн өрөө манад одоо ахаа сэргэсэн байна. Зүтгэжил байна да тав руу. За үсүр дээрээ жоох юм явуулах нь. За төрүүч халтар өрөө ногоон цайжтай халтар өрөө тавлчлаа даавар. Thank you.
96 жилийн үндэсний хоёр наадмын эхний өдөр өнөөдөр хүйтлээ одогт хурдан хязаалан шүдлэн насны мордын уралдаан зохион байгуулагдчихж байна. За энэ хүү одоо мордын хурдан морныхоо уралдааныг үзэн сонирхохоор өнөөдөр наадамчин олон одоо өргөнөөрөө хүрэлцэн ирсэн байна. Наадмын эхний өдөр ингээд наадамчин олныхоо сэтгэлдлийг сонсъё. За сайн байна уу та? Сайхан наад. Сайн байна уу? Сайхан баярлаж байна уу? За энэ жилийн наадам сайхан эхэлж байна уу? За хүйт олон удгийг зарим нэрсэн учраас юу байна? Энэ жилийн баяр наадам их сайхан эхэлж байна. Олон жилийн дараа эх орондо ирж улсынхаа баяр наадмыг үзэж өнөөдөр энэ хүүд одоо худагт хязаалан шүдлэн насны баяр морины уралдааныг үзэж байна. За хэдэн жилийн өмнө наадмаа үзээд буцуу? Одоо 16 жилийн дараа ирж улсынхаа баяр наадмыг үзэж байна. Таны хувьд аль улсад одоо амьдарч ажиллаж байна? Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байна. За Монгол наадам маань хэр сайхан болж байна. Маргааш нөгөөдөр гээд баяр наадмын одоо эд оргил үеуд байгаа. Бас юу юу үзэхээр төлөвлөж байна. Монгол наадам маань маш сайхан эхэлж байна. Маргааш одоо тэгээд улсынхаа баяр наадмын эхлэлтийг үзнэ. Тэгээд сур харваа, морь дараагийн тий шагаа харваа. Тэгээд одоо 13-ны одоо наадам эд бүгдийг үзэндэ. Тэ маш сайхан байна. Сэтгэл маш өндөр байна. Олон жилийн дараа эх орондоо ирээд наадмаа үзэхэд ер нь хэр байна? Наадамч олон маань бас хэр өөрчлөгдсөн байна? Наадамч олон маань маш сайхан болсон байна. Улс эх орон маань маш сайхан өөрчлөгдсөн байна. Ер нь хэлхээ арахгүй их сайхан хөгжсөн байна. За өргөжлөө бас наадамчдынхаа сэтгэлдлийг сонсъё. За сайн байна уу та? Сайхан зүсэж байна уу? За сайн байна уу. Бүгдөөрөнд нь энэ сайхан наадараа гэж Монгол төмөндөө ерөөл дэвшүүлээ. Тэгээ өнөөдөр Монгол улсын төрийн далбааны өдөр энэ солонгосоос ирсэн жочинтойгоо төрийн далбааныхаа баярыг тэмдэглэлээ. Очиж скватрынхаа талбай дээр 10 цагаас цэргийнхаа хүндэт цэргийнхаа парадыг үзлээ. Телевизэр мөн ерөнхийлөгчийнхаа тангар гүрэх ёслыг үзүүлээд өнөөдөр ингээд шүдлэн насныхаа мордыг уралдааныг үзүүлээ гэдээ Монгол наадмаа монголчуудаас сурталчлаад байж байна. Сайхан наадж байна уу та? Сайхан наадж байна. За өнөөдөр бас наадмын эхний өдөр бас хүү толоо удгийн зарим ирсэн учраас байна. Морин дэх дуртай. Морин дуртай. Монгол хүн чинь морин харахгүй бол тэгэл их зүр штт. За яг энэ цаг үед одоо шүдлэн насны морд арены зурхаа руугаа явж байна. Аха. Үцгэл яарал энэ да. За наадмыг хэр олоолаа үзэж байна. Манай наадам ер нь хэр сайхан болж байна. Их сайхан болж байна, сайхан болж байна. Гадаадын жуулчд бас их ирж байна. Манайх гэр бүлдэрээ бүгдөө ингэж Монгол наадмаа үзэхэл яарал тэгэл явцгааж байна да. Хэр наадмын маань бас ач холбогдол юу гэж бодож байна та? Оо, ач холбогдол байлгүй яг 93 наадам гэдэг чинь хутг учиртай. Монгол хүний ганц үздэг сайхан наадам шүү дээ. Сайхан наадж гин үү? Хаанаас ирж наадж гин? Хаяр сайхан наадж гин. Өнөөдөр шүдлэн хязаалан насны мөр төрийн наадамдаа мордуулв уу? Энэ шүдний хязаалан мордуулсангүй. Зүгээр хараад одоо гарахыг нь хараад ирэхийг нь одоо харах гээд байж. Хаанаас руу өөрийгөө бас танилцуулв уу? Би Арангай аймгийн Үлчичунаас ирсэн. Аймгийн алдарт би цогцоо дагтсан. Тэрийнхөө хоёр наадмыг одоо бас жил бүрэл ирж үзэж сонирхож байна уу? Хамтдаагаар ирж ийн одоо яг хоёр тэрийнхөө наадмыг үзье. Тэгээд нэг саяар үүрээтэй тэрийг яг хоёр тэрийнхөө наадмыг энэ олонтойгоо нэг бас нэг нийлүүлээ. Өөрөө энэ хүү долоо хоногт одоо нэг тоосын харыг. Аймгийн авар гуяач юм байна. Тэгээд төрийн наадмдаа бас ирээдүйд морь сайх ийм зорилго төрж байх юм уу энэ мочид? Яг бас бодлого яах вэ? Хүн бодлого хүсэж шүү дээ. Энд бас танаа нутаг одоо хэр байна бас? Ороо хор хэр байна? Яг хамтан талын жаахан гантуу байсан. Ойд одоо бороо хор ороод аваайтайхан болж байна. За өнөөдөр бас наадмын эхний өдөр манай морины орхотнууд наадамч олоо хүйтлээд ихэрсэн байна. Таны хувьд бас морин дэх дуртай юу? Аа дуртай дуртай. Бага самарын хэлсэн төсөлтөө тэгэл. Наадам сайхан болж байна. Эхний өдөр бол хөдлөн яхан ороод цагцаа маяа цагаа
Тэг юм хөл байх шиг байна. Маргааш бас энэгээр надад энэ хавираад надтай. За бас наадмыг маань одоо сүүлийн үед манайхан гэр бүл айл хотлоороо сайхан үздэг болсон байна. Тэгээд таны хувьд одоо их олуулаа явж гин үү? Оо би гэр бүл өгчтэйгээ явж байгаа өдөр хамт явж байгаа. За сайхан надараа. Та өгдөг юм дээ. Одоо сэвэн дэл зүйлэн баярын жаханы нисэн удган сэнхэр зэрэг